Сайн байцгаана уу эрх мэдүүд үзэгчдээ. Өнөөдрийн амьдрах ухааны боловсролын чиглэлээр 12 цоврал хичээлийн 12 дахь хичээл нь буюу хорд сурчлаас татгалзсан сэдвүүд хичээлийг Монгол Улсын боловсролын сургуулийн анагаах ухааны доктор Д. Цолгонд Хоёртой хамтран заана. Тэгэхээр одоо ирээдүйн хойч үеэ буруу сурчлаас хэрхэн хамгаалах, бид нар өөрсдөө буруу сурчлаас хэрхэн татгалзахыг өнөөдрийн хичээлээр үзэх болно. Бид ямар нэгэн зүйлийг санаатай болон санамсаргүй байдлаар тогтмол хийж байдаг. Энэ хийж байгаа зүйл маань тодорхой хэмжээний зуршил буюу зан үйл болон хөгжиж ирсэн байна. За тэгвэл бид нар зан үйл буюу дадлыгаа дотор нь хоёр ангиллан үзэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол хорт зуршил, хорт бус буюу өөрөөр хэлбэл бие дээлтэй зуршлууд гэж хоёр ангилаад энэ хангилж үзэж байна гэсэн. Тэгвэл бид нар өнөөдрийн хичээлээрээ хорт зуршил буюу согтууруулах ундаа, арих, таймих, мансууруулах бодис, видео тоглоомны хамаарал гэсэн бүлгүүдийг авч үзнэ. Бид арх гэдгийг бол хүн болгон мэддэг. Арх маань өөрөө согтууруулах ундааны нэгэн төрөл юм аа. За иймээс хүнсний зориулалтаар үйлдвэрлэсэн спирт болон бүх төрлийн арх маань 2%-аас дээш этилийн спирт агуулсан арх, пив, вино, за тэгээд шимийн арх, коньяк, виски зэрэг зүйлүүдийг хамруулан үзэж байгаа. Согтууруулах ундаа маань байнга тогтмол хэрэглэснээрээ хүний биед сөрөг үр дагавартай. За эдгээр сөрөг үр дагаврыг бид нар дотор нь эргэтэн системүүдээс нь хамааруулан ангилж үзэж байгаа. За хоол боловсруулах эргэтэн тогтолцоонд гарах эмгэг өөрчлөлтүүд нь хоолны дуршлыг бууруулах, хоолнд сонирхолгүй болох, бөөлж цутгах, дотор муухай оргих мэдрэмжүүд төрдөг байхад мэдрэлийн системийн үйл ажиллагааны хувьд аваад үзэх юмаагүй л нойр гуудах, дутуу нойртой хонох, за стресс дэх ажлын ядаргаанаас болоод уур бухимдлаа гэр орондоо гаргах зэрэг энэ сэтгэхүйн талын өөрчлөлтүүдийг бол хамруулан авч үздэг болов зүрх судасны системийн үйл ажиллагаа гэдэгт нь зүрхний янз бүрийн эмгээг, зүрх хэм алдагдах, уур бухимдлыг төрүүлэх зэрэг ийм сөрөг үр дагавруудыг бий болгодог. За хэрвээ бидний бага насны хүүхэд маань бага байх тусмаа согтууруулах ундаа хэрэгэлсэн тохиолдолд хамааралтай байх магадлал нь 4 дахин хувь нэмэгддэг. Энэ нь юг харуулж байна гэхлээрэ хэдчнээн бага байх тусмаа төдий чинээтэйгээр архинд хамааралтай болох магадлал өндөр байна гэдгийг харуулж байна. Өсвөр насны хүүхдэд архин дурлагч гэдэг юм уу энэ дур хорт зуршилт сонирхолтой болгох үндсэн гол хүчин зүйлүүдийн нэг нь юу байх вэ гэхлээрэ бид гэр орондоо буюу баярт үйл явдлыг тогтмол согтууруулах ундааны тусламжтайгаар тэмдэглэж байна. Энэ нь гэр орондоо байнгын тогтмол хэрэглэх, эсвэл санал болгох, хэрэглэхийг шаардах, зар сурталчилгаа, ТV, фэйсбүүкээр тодорхой нэгэн амжилтанд хүрсэн тамирчдаар сурталчилгаа явуулсан тохиолдолд энэ байдал маань эргээд өсвөр насныхан буюу залуу үед миний шүтэн бишрэгчийн маань явуулж байгаа сурталчилгаа учраас түүнийг би дагаж дуурайх, сонирхох энэ хүчин зүйлийг бүрдүүлж өгдөг. За бид хорт сурчлын маань нөлөөллүүдийг авч үзье. Нөлөөллүүдийг бид нар дотор нь нийгмийн хөгжилд ямар нөлөө үзүүлдгийг, за эдийн засгийн хувьд, эрүүл мэндийн хувьд ямар үр нөлөө үзүүлдэг вэ гэдэг талаар авч үзье. За архитын нөлөөлөл гэдэг маань элэгний эдисийн үйл ажиллагааг бууруулж яадаг учраас хэрвээ бид нар 100 г арх уусан тохиолдолд биеэс 1 цагийн дараа зайлуулагдаж 14 хоног биед тэр процесс явагдаж идэг гэсэн. За зүрхний булчингийн эсийг сонгомлоор гэмтээж байна. Ой тогтоол болон сэтгэн бодох үйл ажиллагааг гэмтээж тэнэгрэх энэ процессыг бий болгодог. За мөн нөгөөтэйгүр сэтгэл санаа тогтворгүй болж ууртаа уцаартай болно. Ингэснээрээ хоол боловсруулах үйл ажиллагаа буюу өөрөөр хэлэх юм бол ходоодны хүчлийн хэмжээг ихсгэж ходоодны улайлт, шархлаа, өрөвсөл, хавдар зэрэг үүсэх аюултай. За архийг удаан хугацаагаар хэтрүүлсэн тохиолдолд элэгний хортой болон хоргүй хавдар үүсдэг. За элэгний эсидийг гэмтээснээс болоод хөндийд нь элэгэн дотор жижиг хөндий үүсээд хөндийн дотор нь өөх тос хуримтлагдаж өөгчлөлт бий болно. Энэтэй холбоотойгоор цирроз өвчин үүсэж байгаа. Энэ нь цаашаа дамжираад ирэхээр бидний ярьдаг элэгний хавдар үүсэх процессыг бүрэлдүүлж өгч гэнэ гэсэн үг. За тэгээд дараагийн дугаарт нь цусны даралтыг ихсгэн, цус бүлэгнэлтийг нэмэгдүүлснээр зүрхний агшилтын тоог олшруулна. Ингэснээрээ зүрх дээлсэж, зүрхний хэм алдагдаж эхэлнэ гэсэн үг. За дараа нь үүнтэй холбоотойгоор бид
ганцаардаж эхэлнэ. Өөрөөр хэлбэл би эргэтэн тогтолцооны хувьд өөрчлөлт орж байхад дараа нь яг нь сэтгэл зүйн хувьд бол би ганцаардна. За тэгээд харгас дүрмгийн зантай болох, хий юм харах, сэтгэлээр унах, хий юм сонсох гэсэн ийм ерөнхий шинж тэмдгүүдийг одоо яг нь нархины нөлөөнөөс болж гардаг аа л гэж ойлгох юм. Ингэхээр бид нар бол нийгмийн хөгжилд нөлөөлөл маань сөргөөр нөлөөлж байна гэдгийг энэ одоо яг нь одоо үзүүлэнгүүдээс харж болно. За дараа нь бид хоёр дахь хэсэг буюу өөрөөр хэлэх юм бол нийгэмд үзүүлж байгаа ямар сөрөг үр дагавар байна вэ гэдгийг харъя. За нийгмийн халамж ихсэн. Ингэснээр оюуны хомсдолтой хүний тоо ихсэн. Ажилгүйдэл ихсэн. Ажилгүйдэл ихсэж байгаа юм чи ядуурл ихсэн гэсэн үг. Ядуурч байгаа тохиолдолд асрамжийн газрын хүүхдийн тоо ихсэн. За ингэснээр гэмт хэрэг, өрх толгоосон эцэг эхийн тоо нэмэгдэнэ. Бид бол ихэвчлэн эмэгтэйчүүд өрх толгоосон гэж ярьдаг хэдий боловч эрэгтэй хүн ч ялгаагүй өрх толгоосон үүнээсээ болоод эдийн засгийн хувьд, нийгмийн хувьд сөрөг үр дагаврууд орж ирдэн гэсэн. Мөн нөгөөтэйгөр бол архаг өвчлөлийн тоо ихсэн, ажлын бүтээмж буурна, хүчирхийлэл ихсэн, янз бүрийн халдварт өвчний тоо ихсэж хулгай, дээрэм, эргэтэн тогтолцооны гаж хөгжлүүд гэр бүлийн болон бусад төрлийн хүчирхийлэлсэн харгас шинж бүхий гэмт хэргийн тоо ихсээд хараа хяналтгүй хүүхдийн тоо мөн дагаж ихсэж одоо хичээл сургуулаас завсардах энэ процессын үйл ажиллагаа бол нэмэгдэж байна гэсэн үг. Ингээд энэ слайдуудаас харахад бид яг нь нийгэмдээ нөлөөлж байгаа нөлөөлөл маань эргээд хувь хүний амьдрал, эдийн засаг, ажил, эрүүл мэндэд эргээд дагаад сөрөг үр дагавруудыг авчирж ижин гэсэн үг. За дараагийн слайд эдийн засгийн хувьд бид нар аваад үзье. За бид нар мөнгө олох зорилгоор хүүхдийг хөдөлмөр эрхлүүлдэг. Энэ нь эргээд эдийн засагт муугаар нөлөөлдөг. За ингэснээр насан туршаагүй хүүхдийн одоо нөгөө хөдөлмөр эрхлэлт ихсэж байна гэсэн. За мөн ялгаагүй ингээ эдийн засаг унаад ирэхээр гэр оронгүй хүний тоо ихсэж байна. Үүнээсээ хамааруулаад нийгмийн халамж хүртэгч буюу өөрөөр хэлэх юм бол улсын төсөвт хүндрэл учруулах одоо магадлал нь ихсэж ирж байна гэсэн. За мөн ялгаагүй эргэтэн тогтолцооны гаж бүхий одоо хөгжлийн бэрхшээлтэй хүний тоо ихсэн, өрх толгойлсон эцгийн тоо ихснээр ажиллах хүчний тоо буурч гин гэсэн. Өөрөөр хэлбэл эцэг эхүүд үр хүүхдээ гэртээ харснаар ажилгүй болох магадлал өндөрнө. Өөрөөр хэлэх юм бол ажилгүйдлийн тэтгэмж авч 1 сар ажиллана, 2 сар ажиллана, тэгснээ дараагаар нь бол бүр ажилгүй болж ирнэ гэсэн. Энэ нь эргээд нөгөө өрх толгойлсон эцэг эхийн одоо амжиргаанд муугаар нөлөөснөөр үр хүүхдэд нь хүртэл сөргөөр нөлөөлж гин гэсэн үг. За тэгээд халдварт өвчин болон бэлгийн замын халдварт өвчний тоо ихсэж байгаа. За ядуу хүний тоо ихсэн. За ажиллах хүчний нөөц багасж, хөдөлмөрийн бүтээмж буурна. Энэ нь юутай холбоотой юм бэ гэхлээр мөн л ялгаагүй мэдээж өвчтөе хүн гэдэг бол эдийн засгаар хохирч байна. За бэлгийн замын халдварт өвчтөе байсан ч муу ядаагүй эдийн засгаар хохирч гэсэн. Ингэснээр ямарваа нэгэн улс орны ажиллах хүчний одоо чадамж нөөц багасж тухайн улс орны нийгэм эдийн засагт сөргөөр муугаар нөлөөлж гин гэсэн. За ингэснээр энэ бүгд маань нийлээд гэр бүлийн эдийн засагт маш хүнд дарамт учруулж байна л гэдгийг хэлнэ гэсэн. За саяны багшийн тайлбарснаар 1-р архины ор нөлөө, 2-р нийгэмд үзүүлж байгаа орон нөлөө, 3-р эдийн засгийн орон нөлөө нь гуруулаа хоорондоо харилцаа хамааралтай, түүнчлэн эрүүл мэндэд үзүүлж байгаа орон хөлөөгөөрөө нийтлэг шинж чанартай байна. Түүгээр барахгүй бусд нь энэ 3 шинж чанар маань гуруулаа хоорондоо харилцаа хамааралтай байгаа нь яагаад энэ 3 маань хоорондоо ийм харилцаа хамааралтай байгаа юм бэ гэдгийг багш таад тайлбарж өгнө. За ер нь бол хорц сурчлын нөлөөлөл гэдэг бол ер нь ямарваа нэгэн зуршил гэдэг бол эерэг сөрөг талтай байдаг. Тэгвэл бид нар одоо энэ удаагийн хичээлээр бид нар хорц сурчлын сөрөг эерэг нөлөө гэж юу вэ гэдэг талаар сая самбарт тайлбарлаж ярьлаа. За тэгвэл одоо ер нь бол эерэг нөлөө гэж бол байдгүй юм байна. Ихэвчлэн сөрөг нөлөө байдаг байна. Тэгвэл сөрөг нөлөөгөө бид нар дотор нь яах нь одоо нийгмийн хөгжилд энэ одоо хорц сурчил маань хэрхэн яаж нөлөөлсөн юм? Эдийн засагт хэрхэн яаж нөлөөлж байна? Хувь хүний эрүүл мэндэд яаж нөлөөлж байна гэдгийг бол харууллаа. Тэгэхээр бид нар нийтлэгээрээ хэрвээ хүн одоо арх тамхи эм мансуур бодис хэрэглээд байвал нийгэмд эдийн засагт хувь хүний эрүүл мэндэд асар их одоо ингээ хортой нөлөө үзүүлдэг байна гэдгийг л бид нар ерөнхийд нь ингэж сая орлоо. За бид өнөөдөр хорц туршил гэдэг сэдвийг үзэж байгаа. Энэ дундаасаа бид нэр онцлон тамхиг сонгон авч дэлгэрэнгүй тайлбарлая. Тамхи гэдэг бол өөрөө мансууруулах төрлийн хор юм аа. Тамхиг бол таатах, үнэртэх, зажлах,
зориултаар хэрэглэхээс гадна мансууруулах нөлөөтөө өөрөөсөө хараат байдлыг үүсгэж донтуулах үйлчилгээтэй бодис агуулсан нэгэн төрлийн хорыг бид нар тамхи гэж нэрлэж байгаа. За тамхи маань олон төрлийн химийн элементүүдээс тогтдог. Тэр тухайн химийн элемент маань хүний бие махбодод утаа хэлбэрээр орсноороо биед тодорхой хэмжээний сөрөг үр дагаврыг үүсгэж байна. Жишээлх юм бол бидний хамгийн сайн мэддэг нойлыг цэвэрлэдэг шүү гэдэг бодис байдаг. Энийг бол тамхинд агуулгадж байдаг. За мөн ялгаагүй хортон шавжин устгадаг бодис агуулгадж байх нь. За үйлдвэрийн уусгагчуд агуулгадж байна. За галт хий гаргагч хийтэй. За тэгээд бидний хамгийн түгээмэл сайн мэддэг батарей буюу зайн дотор агуулгадаг кадми гэдэг бодис агуулгаддаг. За шингэн түлшийг хийдэг бодис агуулгадж байна. Цууны хүчил агуулгадж байна. За тэр бүхэл хамгийн аюултай болох метон, арсен гэсэн өвхөлт хүргэдэг хий агуулгаддагаараа тамхи бол хортой юм аа. За тамхины утаа бол өөрөөр хэлэх юм бол бүх ажлын газар, за олон нийтийн газар, гэрийн нөхцөлд, гудамжинд, сургуулийн ойролцоо их хэмжээтэйгээр хүмүүс тамхи суучдаг бөөнөрөө нийлээд. Зарим хүмүүс нь тамхи татдаг. Тэгтэл тамхи татаагүй байгаа хүн маань тамхитай орчинд байна гэдэг бол дам тамхиталтанд өртөж байна гэдгийг харуулж байна. За тэгвэл дам тамхиталтай өрөөнд та бүхэн ойролцоогоор 1 цаг суухад 15 ширхэг тамхи татсан хэмжээний хортой утаагаар амьсгалж байна гэсэн үг. Энэ нь өөрөөр хэлэх юм бол тэр тамхинд агуулгадж байгаа никотин буюу бох маань 2 дахин их болохыг харуулж байна. За энэ байдлаас хараад дүгнээд үзэх юмаа гэвэл тамхи татаж буй хүнээс дам тамхиталтанд өртөж буй хүн илүү их хорддог болохыг харуулж байна. Тэгэхээр дам тамхитал гэхээр дам тамхитал нь хүүхдүүд маань өртдөг. Тэгэхээр бага насны хүүхдүүдийн дам тамхитал маань ямар хорон нөлөө байдаг юм бэ? Бага насны хүүхд гэдэг бол эргэтэн тогтолцооныхоо хувьд, за сэтгүүхийн хувьд, за тэгээд дээрээс нь нөгөө эргэтэн тогтолцооны үйл ажиллагааных нь хувьд энэ төр насан туршидтайхаас хамаагүй дутуу байдаг. Тийм учраас манай улсад ихэнхдээ амьсгалын замын алдар төвчнгүүд их хэмжээтэй тохиолдож байгаа. Энэ нь дам тамхиталтанд өртөж буй тухайн бага насны хүүхдэд амьсгалын замын болон амьсгалын дээд доод зам, за тэгээд астм, уушигны хатгаа, тэгээд сүрье, зэрэг өвчнөөр өвдөх эрсдлийг нэмэгдүүлж байна гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол энгийн ханиаднаас илүү 4 дахин нэмэгдэж байна л гэдгийг хэлж байна гэсэн үг юм. Дам тамхиталт маань ганцхан бага насны хүүхд гэлтгүү насанд хүрсэн хүмүүс, за тэр дунд эмэгтэйчүүд их хорддог. Ялангуяа гэр оронд нь нөхөр нь, аав нь, ах нь тийм ээ тамхи татдаг нөгөө эмэгтэйчүүд маань их хорддог. Тэр энэ эмэгтэй хүнд ямар бас хорон нөлөө байдаг юм болоо дам тамхиталд өртөж байгаа. За бид сая хүүхдийн талаар ярьлаа. Одоо бол насанд хүрэгчдэд бол 2 янзаар эрэгтэй хүн, эмэгтэй хүн гэж. За эрэгтэй хүмүүст бол бид нэр ихэвчлэн тархины цус харвалт, даралт ихсэх, за үүнтэй холбоотойгоор тархины судасны бөглөрөл, тэгээд зүрхний үйл ажиллагаа хямрах зэрэг шинж тэмдгүүд илэрдэг байхад эмэгтэй хүнд бол эмэгтэй хүн талаасаа нөхөн үржихэн эргэтэн тогтолцооны хувьд эмгэг үүсгэхээсээ гадна дутуу төрөх, үргүү болох зэрэг шинж ажиглагддаг. За үүнтэй холбоотойгоор би нэмэлт нэг тайлбар өгье. За ер нь бол эмэгтэй хүний үр тогтоох чадвар бас юутай холбоотой юм бэ гэхлээрэ умаан гуурсан хоолой гэдэг бол өөрөө бидний өсний 1 ширхэгтэй тэнцэх хэмжээний тийм жижиг диаметртэй байдаг. Гэтэл нөгөө бидний энэ хэрэглээд байгаа тамхи буюу хорт туршил маань нөгөө цусаар ороод тэгээ дээрээс нь тэр умаан гуурсан хоолой нарийн хэсэгт очиж бөглөрл буюу өөрөөр хэлбэл тэр бох гэдэг нь очиж наалдснараа өргүү болгох буюу өөрөөр хэлбэл 2 дахьчоор өргүү болгох ийм шинж тэмдгийг өгдөг. Ийм учраас ялангуяа бага насны буюу залуу насны, эдэр насны, төрөх насны эмэгтэйчүүдийг бол арх тамхинаас татгалзахыг бол уриалж байна. Дам тамхиталтын нөлөөгөөр бол химийн 700 гаруй төрлийн нэгдлээс тогтсон байдаг. Энэ нь болохоор нөгөө дам тамхиталтаас үүдэлтэйгээр ихэвчлэн хордож байгаа нь 100 гаруй төрлийн хавдар үсгдэг. За ер нь бол дэлхийд дахинаа бол 1964 оноос хойш дам тамхиталт хэр зэрэг байна вэ гэдэг судалгааны ажлууд бол маш олон хийгдсэн байдаг. Энэтэй холбоотойгоор бол 2.5 сая хүн ам дам тамхиталтын нөлөөгөөр нас барж байна гэдэг судалгаа гарсан байна. За энэхүү судалгаагаар бол бүртгэгдээгүй тохиолдолд ч бас байж болохоор.
Тийм учраас одоо 2.5 сая гэдэг бол яг баталгаатай тоо биш, дээрээс нь бол нэмэгдэх боломжтой гэж үзэж байгаа. За энэтэй холбоотойгоор зүрхний титэм судасны нарийсал, за цус харвалт, тархины эмгэгүүд, уушигны хавдар зэрэг өвчлөл үүсэх эрсдлүүдийг бол нэмэгдэж идэг. За дан тамхитал гэдэг бол өөрөө цус болон цусны судсыг гэмтээж зүрх судасны үйл ажиллагааг доголдуулснаар зүрхний шигдээсний үүсэх эрсдлийг нэмэгдүүлж жилд 8000 орчим хүн зүрхний шигдээсээр нас барж байна гэсэн судалгаа гарсан. Одоо тэгвэл хэдүүлээ эдийн засгийн талаарх тооцоо хийж үзье. За бид нар өдөрт 3500-аас 4500 төгрөгийн үнэтэй 20 ширхэг тамхи татдаг буюу өөрөөр нэг хайрцаг тамхи татдаг гэж үзэх юм бол 135 мянган төгрөгийн зардал гаргадаг байна. Тэгвэл энийг жилд нь харьцуулаад үзье. Тэгвэл сая 620 мянган төгрөг. За энэ хүн маань 20 наснасаа эхлүүлээд 30 жил тамхи татсан гэж тооцох юм а гэвэл 48 сая 600 мянган төгрөгийн зардлыг бол гаргаж байна. За үүнээс харах юм бол зөвхөн тамхинда 48 сая 600 мянган төгрөг буюу өөрөөр хэлбэл одоо орчин үед бид нар одоо эдийн засгийн тооцоон дээр амьдардаг учраас нэг өрөө байрны хэмжээний мөнгө бол гарч ийн гэсэн үг. Тэгэхээр 5 жил ч бай 10 жил ч бай 1 жил ч бай ер нь буруу зуршлаасаад гарах тамхиас гарах маш хэцүү байдаг тийм ээ. Тэгвэл сүүлийн үед бол яг ийм тариагаар бол янз бүрийн гарах аргууд байгаа. Тэгэхээр та бидэнд хамгийн эрүүл бөгөөд хамгийн зөв аргаас нэг тайлбарлаж өгөөч. За тамхи татах дуршлаа дарахын тулд 6 зээгийн зарчим гэдгийг бол бүх нийтээрээ бол одоо Монгол улсад мөрдөж байгаа. За нэгдүгээрт нь бол зарлах гэж байгаа. За би тамхинаас гарлаа. Би өнөөдрөөс эхлээд тамхи татахгүй. Одоо би та бүхэнтэй хамт ингээд явахгүй шүү гэдгээ ингээд зарлах нь хамгийн чухал гэж байгаа. Тэгэж өөртөө ихтгэл үнэмшил төрүүлж ээж одоо би яах нь тамхинаас гарах боломжтой гэж байгаа. Хоёрдугаарт нь зайлсхийх гэж байгаа. Одоо хамт олонны дунд тамхи татдаг найзтай байсан бол тэрнээсээ би өнөөдрөөс эхлээд тамхинаас гарч байгаа учраас би одоо ингээд тамхинаас татгалзаж байгаа шүү гэдгээ бас зарлах хэлж зайлсхийх ёстой. За 3 дугаарт нь зөв амьсгалах хэрэгтэй гэж байгаа. За амьсгал аваад 1 2 3 4 амьсгал гаргаад түгжээд 1 2 3 4 гэсэн энэ дасгалуудыг хийгээд тахлаар аяанда уушгиндах тэр нөгөө хин солилцоо явагдах процесс хэвийн хэмжээтэй явагдаж эхэлнэ гэсэн үг. За дөрөвдүгээрт нь зөвхөн шингэн зүйл уух гэж байгаа. Шингэн зүйлийг бид нэр их хэмжээтэйгээр уух биш баг багаар шимж уужээж нөгөө тамхи татах дуршлаа багасгах гэсэн үг. За 5 дугаарт нь завгүй ах хэрэгтэй гэсэн үг. Та өөрөө ямар одоо спортоор хичээлээ, ямар сонирхолтой, ямар дуу хөгжим сонирхоо гэсэн энэ өөрийнхөө сонирхол хүсэл дээр тулгуурлаад өөрийгөө завгүй байлгах юм бол тамхинаас гарах бас нэг одоо зарчим нь явагдаж байна гэсэн үг. За хамгийн сүүлийн дугаарт бол залбирч болно гэсэн ийм 6 зээгийн зарчмыг бол танилцуулж байгаа. За бид тамхи хайснараа 8 цагийн дараа буюу 15 жилийн дараах одоо зүйлүүдийг танилцъя. Одоо өөрөөр хэлбэл 8 цаг гэдэг бол одоо цусан дах хүчил төрөгчийн хэмжээ одоо ихсэж ирэлдэг тамхи татахгүй байснараа ингэснээрээ бол нөгөө аюулаас харьцангуй холдож байна гэдгийг харуулж байгаа. За тэгвэл 48 цагийн дараа ямар одоо процесс явагдах вэ гэхээр бие махбодод цусан дах никотины хэмжээ бүр мөсөн алга болно гэсэн үг. За тэгвэл 1 жилийн дараа ямар өөрчлөлт орох юм бэ? Зүрх судасны системийн үйл ажиллагаа сайжирч 50% одоо яах нь тэр өвчнөөр өвдөх магадлал нь буурна гэсэн. За 5 жилийн дараа гэхэд цус харвахгүй, тархинд болон зүрхэнд цус харвах магадлал нь бол 50%-аар багасна. За 15 жилийн дараа гэхэд та эрүүл хүнтэй ижилхэн уушигтай болж цоо ив эрүүл хүн болно гэсэн үг. За бид түрүүний слайдуудаас харахад бол ихэвчлэн хорт зуршлын талаар ярьлаа. Одоо бид нэр донтолт зуршил маань явсаар хэрвээ тэрнээсээ татгалзахгүй байсаар байгаа донтолтыг бий болгодог. Донтолт гэдэг нь бол тухайн хүний сэтгхүүн онцлог, нийгмийн бусад хүчин зүйл, донтуулах хэлбэрээс хамаарат нас, хүйс, боловсрал харгалзахгүйгээр хараат байдалд хүргэлж байгаа нэгэн төрлийн аимшигт өвчнийг хэлж байгаа. Дэлхийн одоо олон орны судалгаанаас буюу өөрөөр хэлбэл Америкийн нэгдсэн улсын сэтгэл судлалын нийгэмлэгээс гаргасан дэлхийн хүн амын донтолтыг 10 хэлбэрт хувааж үзэж байгаа. За нэгдүгээрт нь арх мансууруулах бодис ундааны дон, хоёрдугаарт нь тамхиталт, гуравдугаарт нь мансуурах дон, дөрөвдүгээрт нь бол мөрийтэй тоглоомны дон, тавдугаарт нь идэх дон, 6 дугаарт нь видео тоглоомны дон, 7 дугаарт нь интернетийн дон, 8 дугаарт нь сексийн дон, 9 дугаарт нь бол худалдан авалтын дон, 10 дугаарт нь ажлын дон гэсэн ийм 10 төрөлт одоо дэлхийн хүн амын донтолтыг бол хувааж үзсэн байна. За бид нар өнөөдрийн хичээлээр бидний өдөр тутамд байдаг буруу үйлдэл нь зуршил болоод
Тэр нь явандаа донд болд юмаа гэдгийг үзлээ. Хоёр тэгвэл буруу зуршлаасаа яаж хэрхэн татгалзах юм бэ? Ямар арга нь хамгийн зөв юм бэ гэдгийг үзлээ. Тэгэхээр бүгдээрээ хойш үедээ болон үр хөвгтдээ буруу үлгэр дуурайл үзүүлэхгүй, буруу зуршлаасаа татгалзаж эрүүл амьдралын хэмээг бий болгоцгоё. Анхаарал хандуулсан та бүхэндээ баярлалаа.